Хөөг суруулж бие хэлбэрчүүлэх нүдгэн нарийн мэдрэмж шаардлага ажилладаг. Лазер нь хүний ярсны хамгийн төгсөл бүтээгдэхүүн. Хөхний хэлбэр хэмжээ хамгийн чухал. Альтера аппаратаар хөхрөлт автлтгүйгээр ашиглах болчинд дэш өргөж нүрийн хэлбэрийг зэрэгтэй засгав. Нүрийн дүүрэл хэмжлэгээ хэлснээр тухайн хүн илүү залуу, ялан харагддаг. Манай төслийн зөвхөн имчилгээний нэг зардал 30 гаруй сая төгрөг. Оролцогчдоос маш их хэцүүлэлт төр шаардна.